My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 3 ууган туяагийн нэм сүрэн тийм жаз маягаар дуулаад үзье гэж одоо тэгэл ерөөхд анх бодогцсон нь шууд ингэж боддоо тэгэл солонго ихэсэн тэрхэн өдрөө Ямар чамд нандин дулдаг энд гар ус болсоод яагаад байгаа мэдэхгүй би өөрөө ч ойлгосонгүй намайг ингээд нэг чиний дуулж байгаа ингээд нэг байлч намайг ингээд бүр өөрөө ирэхгүй татаад орволчлаа баярлалаа бас их гоё бидэрт бүгдэнд нь гоё филинг гоё мэдрэмж өглөө шүү дээ тийм бас урлагийн үний маш гоё гоё нандин чанарууд өөрт чинь байна Нямсүрэн бидрийг My Voice гэдэг нэртэй маш гоё jazz lounge гэдэггүй сайхан суулгалаа тасм юм Нямсүрэнгээ дэмжээ цаас айгүй гоё толлоо шүү яг нэг төгөлдөр уур ингээд ингээ тоглож байгаа юм шиг яг тэгж санагцаг зүрхэнд яг тэгж л орж ирсэн толгойд гой санагцаг чи чихэн ус зүрхрөө дуулж чадчихээн жасмин дэлгэсэн хэрлэг шиг нутги хүн болохоор эдэл хам би гавэза маш гоё дууллаа ер нь тэгэд нэг энэ Монголтойгоо адилхан дуу бол Тэгэхээр Монголын ард түмний бас зүрх сэтгэлд маш хүрсэн тоо. Тембер чи айгүй гоё. Тембер айгүй гоё тембертэй юм байна. Хичээлхэн ганцхан заая. Энэ хүмүүс хүмүүс дуустал хүмүүс. Сургууль мургуул төгссөн юм уу? Морд зүгээр л тоо. Авиас. Авиа. Унтгал байж таагүй. А? За баяр үргэн хэрэгтэй гоё дуулж байна. Би та нарыг ч одоо сургууль соёл төгссөн уусууд ирээд дуулаад байна гэсэн ч үгүй гэж байна шүү дээ. Тэгээ энэ дуу заавал бид нэр хурд тавтлаг ганцраа дуулах биш. Энэ хойч үе юм бас ингээд дуулах хэрэгтэй юм аа. За хөрхөн дуусныхаа ээ чаа эмээ өвөө эргэн тойронд бүгдээ нэг баяр хүргэе. Ээ. Ийм сайхан хүүхэд төрүүлээд явах. Харин тийм биз дээ тий. За энэ ч л ястаа нэг хэцүү байт юм байна л дээ тийм ээ. Чиний бүр хэцүү огтуд шүүх. Харин би ч бас яг хайрч үзэж байгаа юм байна. Нэг өөртөө өөлчих гээд. Монгол төгөөт. За. Баяр үргэ. Эвдүү мэдрэгдэж байна. Мэдээж энэ шоуны маш одоо онцгой оролцогчдын өрсөлдөгчийн нэг чинь хараад ямар тач байсан. Чамаа хараад их бахархсан баха гэж бодчих. Чамд одоо бурхнаас тийм ээ гоё хоолой, гоё одоо тембер бүгдийг одоо бэлгэлсэн шүү л гэж би харсууд юм аа. Дэлгэсэн хэрлэг шиг нутги My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 3 ууган туяагийн нэм сүрэн хөрөнтэй гоо би дүндүү эдэл